Монгол Улсад харт амтны хэрэглээ хууль бус эргэлт эрс нэмэгдэж үндэсний аюулгүй байдал нийгмийн эрүүл мэнд нийгмийн доктортой байдалтай ноцтой аюул учруулах хэмжээнд хүрээд байгаа. Сүүлийн нэг жилд мансууруулах эмээс сэтгцэд нөлөөт бодистой холбоотой 253 хэрэг бүртгэгдсэн байна. 221 сэжигтэй этгээдийг холбогдуулан цагдаагийн байгууллагаас шалгасан байна. Дээрх гэмт этгээдүүдийн 6%-ийг ерөнхий боловсролын сурагчид эзэлж байгаа бол 18-аас 25 насныхан 51%, 26-аас 35 насныхан 34%, 36 ба түүнээс дээш нь 9%-ийг эзэлж байна. Сэтгцэд нөлөөлөх эм мансууруулах бодис хэрэглэж гэмт хэрэгт холбогдохчдын 56% нь ажилгүй, 4% нь ерөнхий боловсролын сурагч бол 11% нь оюутан залуус, 0.9% нь төрийн бас байгууллага ажиллагчид, 0.5% нь төрийн албаагчид байна. Сүүлийн 8 жилийн хугацаанд 2246 иргэн сэтгцэд нөлөөлөх эм мансууруулах бодис хэрэглэсэн нь хууль шүүхийн байгууллагаар тогтоогдчихэ. Монгол Улсад гадаадын 12 иргэн энэ төрлийн гэмт хэрэгт холбогдсон шалгагдсанаас шүүхээс 2 иргэнд 20 ял, 8 иргэнд 20-оос өөр төрлийн ял шийтгэл эрүүгийн хариуцлага хүлээлгэжээ. Харин өнөөдрийн байдлаар Монгол Улсын 47 иргэн олон улсад мансууруулах бодис тээвэрлсэн болон хилээр нэвтрүүлсэн тогтоогдсны улмаас гадаадад ял эдэлж байна.